чин байна уу? Баггүй тэр чинь энэ жижиг үе биш шүү дээ. Нөгөө зүгээр хурдааны зам тэрийнх зориулсан зүгээр тайван байхад. Тэ зэрсэн шүү. Баг хоёр анх тааш. Ийм л ийм энэ хүчтэй л хийх юм. Таг. Аа энэ. Таг. Яасан. Яг шиг. Гэтэм шүү. Дараа жоохон Break boost ich gehe denn. Break boost. Тэр машин тий. Сэ зам зүгээр будаа болгоч ин тий. Үүлий тайраг бай. ингээ дуусах юм уу? Үгүй одоо энэ цаг бүхэн баранд орж ирээд дахиад 200 км ахаад дахиад нэг дараа нь тэгээд дахиад л харах юм. Энэ одоо 100 км тийм дараа нь дахиад 2 багтаа зам их юм бэл. Тэгэхгүй яг зам дээр засяг багтаа зам их. Тэг чи үлдэх байх. Хөөе зам дээр нь яг засчих штэ. А? Зам дээр нь яг засчих штэ. Ich habe schon gerade.
Драно? Яг өрхгөл гит явчих яа. Жидо. Яг хийж байгаа шүү дээ нөгөө. Ахаа, дик тусгаваад жоор. Инц. Амбад үз. Браво. Thank you.
дээ. Нөгөө зурхгүйгээр. Тэгээд айн хоёр юм. Цаавы ката чи. Хараа дуусахгүй хөдөл нь онгох юм. Гудрич. Цэг үйлсэн.
хэсэгт дээр нас бас газар юу тандраа явж байна. Юу тандраа яваад байгаа? Өмөр хөөжин гэсэн үнэн байгаа биз? Ягаад одоо тандраа яваад байгаа? Ягаад тандраа яваад байгаа бол? Ол эсэ ахтав. Өмөр хөөжин гэдэг юм шиг тий.